Баялаг бүтээгч нэвтрүүлгийн шинэхэн дугаар үзэгчдэд хүрж байна. Энэ удаагийн дугаараараа эх орондоо баялаг бүтээж байгаа Angel Baby оюутлын үйлдвэрийг онцолж байна. Учир нь Angel Baby оюутлын үйлдвэр нь Мөслийн үлгий даавууг олон төрлийн сонголттойгоор хэрэглэгчдэд хүргэж байна. Мөн Америкийн Нэгдсэн Улсад үйлдвэрлэсэн Speedcom брендийн 100% ариут хоолны системийг нэвтрүүлжээ. Ингэснээр дөнгөж төрсөн нярайн биед шууд хэрэглэх боломжийг олгож байгаа юм аа. Ингээд хамтдаа Angel Baby оюутлын үйлдвэртэй танилцъя. Angel Baby оюутлын үйлдвэр нь бид аз жаргалыг өлгийд мурийтайгаар 2009 оноос эхлэн өнөөдрийг хүртэл эрүүл цэвэр орчинд тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа билээ. Анх үйл ажиллагаагаа эхлэхдээ дөнгөж төрсөн нярайн өлгийн иж бүрдлийг цоо шинээр Монгол ахуйд нийцүүлэн өв уламжлалаар шингээн иж бүрдэл цогц хэлбэрээр худалдаанд гаргаж байжээ. Энэ нь хэрэглэгчдийн таашаалд нийцэж цаашлаад 0-8 насны хүүхдийн хувцас хэрэглэл өлгийгээд 3000 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн худалдаалдаг дэлгүүртэй болж өргөжжээ. За, Angel Baby оёдлын үйлдвэр маань 2009 оноос үйл ажиллагаагаа явуулаад 10 жил тогтмол тасралтгүй үйл ажиллагаа явуулсан байна. Манай хамт олон 10 жилийнхаа ойгоо угтаад шинэ муслын өлгийн иж бүрдэл мөн Америкийн Нэгдсэн Улсын эко технологийн угаалга хадгалгын системийг үйлдвэрлэлдээ нэвтрүүллээ. За, шинэ өлгий шинэчилж гаргах болгондоо бид нар хэрэглэгчдийнхээ санал хүсэлтийг нэгтгэж үзээд дараагийн шинэ ажил дээрээ туслахыг хичээдэг байгаа. Ээжүүд маань энэ олон давхраат марлан даавуугаар өлгий үйлдвэрлээч гэж маш их санал тавьсан байгаа. Тэгээд бид нар энэ бүтээгдэхүүнээ үйлдвэрлэлээ та бүхнийхээ гар дээр хүргээд нэлээдгүй хугацаа өнгөрлөө. Хэрэглэгчид маань маш одоо талархaltaй хүлээж авч байгаад манай хамт олон баяртай байгаа. Мөн энэ хугацаанд хэрэглэгчдийнхээ хүсэл хэрэгцээнд нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэхийг зорин хэрэглэгчдийнхээ санал хүсэлтийг байнга хүлээн авч байнгын сайжруулалт шинэчлэлтүүдийг хийсэн байна. Харин энэ удаа Angel Baby-гийн хамт олон дэлхийн нийтээрээ хүлээн зөвшөөрч хэрэглэх болсон найрын хэрээсийг олон давхарлаж хавсан байгалийн гаралтай хөвөн даавуу болох органик мөслийн өлгий даавууг олон төрлийн сонголттойгоор хэрэглэгчдэд санал болгож байна. Мөслийн өлгийн даавуунд бактери үржихгүй, харшил өгөхгүй, хүүхдийн биед шууд хүргэж хэрэглэж болдог гэдгээрээ онцлог давуу талтай бүтээгдэхүүн юм. 10 жилийн ойгоо угтаад манай хамт олон өлгийний шинэ иж бүрдлийг танилцуулж байгаа. За, энэ нь болохоор муслын марлан олон давхраат даавуутай иж бүрдлүүдийг танилцуулаад нэг сар болсон байна. Хэрэглэгчид маань маш өндөр сэтгэгдэлтэй талархалтай хүлээж авч байгаад манай хамт олон ч гэсэн хийсэн ажлынхаа үр дүнг үзэж байгаадаа маш их баяртай байгаа. Angel Baby оёдлын үйлдвэр маань өлгий даавуундаа шинэчлэлт хийн муслын даавуутай өлгийн иж бүрдлийг худалдаанд гаргасан байгаа. Муслын даавуу гэдэг маань өөрөө нарийн хэрээсийг олон давхарлаж хавсан байгалийн гаралтай органик хөөн даавуу юм аа. Муслын даавууны маань давуу тал гэх юм бол хэт ягаан туяанаас хамгаална. За, хүйтэн дагшиж халуунд тэлж хөлсийг 3 дахин шингээж агаарыг чөлөөтэй нэвтрүүлж өгдөг. За, тэгээд толбо тогтож бактери үржихгүй. За, тэгээд бусад даавуутай харьцуулахад угаалгын явцад маш хурдан гатдаг олон давуу талуудтай. Манай өлгийний онцлог давуу тал бол чанар, материал түүхий эдээ бид нар маш их анхаарч иж үйлдвэрлэлдээ оруулдаг байгаа. Монгол улсад орж ирж байгаа нярайн сулжмал материал ихэвчлэн Солонгосын үйлдвэрүүдэд актлагдсан 20-оос дээш жил одоо нар салхи үзэхгүй складанд ингээд бактери үржсэн даавуунууд маш хямд үнэтэй орж ирдэг. За, бид бүхэн энэ материалыг огт хэрэглэхгүйгээр 3-аас 4 дахин илүү үнэтэйгээр нярайн даавууны үйлдвэрлэлээр дагнасан олон улсын сертификаттай за ийм үйлдвэрээс шив шинээр нь импортлон оруулж ирж өлгийгөө үйлдвэрлэдэг. Энэ нь өөрөө маш том нийгмийн хариуцлага, хэрэглэгчдийнхээ өмнө хүлээсэн хариуцлага гэж боддог. За, энэ бактери үржсэн даавуу маань ер нь ямар одоо муу талтай вэ гэхээр нярайн хүүхдийн арьс маш одоо нимгэн байдаг. За, энэ нимгэн арьсаар дааван дээр байгаа бактери маань ингээд цусанд шингээд янз бүрийн одоо өвчлөл, хор тавдар үүсгэх магадлалтай байдаг. Тийм учраас бид нар түүхий эдээ дандаа эко, маш чанартай түүхий эд сонгож хийхийг зорьдог. Angel Baby-гийн хамт олонны шинэхэн шинэчлэлтийн нэг бол Америкийн Нэгдсэн Улсын Speedcom брендийн эко горимын угаалга хатаалгын 100% ариут хоолны системийг ашиглалтанд оруулсан явдал юм а. Ингээд энэхүү шинэхэн шинэчлэлттэй хамтдаа танилцъя. За, та бүхэндээ эко горимын угаалга хатаалгын системээ танилцуулах юм бол за энгийн угаалтаар ямар нэгэн химийн бодис ашиглахгүйгээр цэвэр усаар даавууг зайлж угаагаад за тодорхой хэмжээнд даавууны сардуул болон тоосонцор арилж байгаа. Ингэснээрээ бид бүхэн маань даавууг цэвэрхэн болчлоо гэж ойлгодог бол үгүй юм байна. За, яадаг вэ гэхээр Америкийн Нэгдсэн Улсын хамгийн дэвшилтэт технологи болох энэхүү төхөөрөмжөнд маань даавнууд маань хатаагдсанаараа хүний нүдэнд харагдахгүй тоосон зэрэг 100% бүрэн арилгаж өгдөг гэдгээрээ хамгийн давуу талтай байгаамаа. Хүний нүдэнд харагдахгүй, энгийн угаалтаар арилдаггүй тоосон цэрийг ялгачдаг, маш гоё хэрэглэхэд зөөлөн хөвсгөр болгож өгдөг ийм технологи байгаа. За, Монголд бол ихэнх өлгийнүүд маань зөвхөн кварцын гэрлээр өндөр даралтаар бактерийг устгаж байгаа бол бид нар бүр ингээд бүрэн бүх цардуул тоосон цэрийг арилгачиж байгаагаараа хэрэглэгчдийнхаа цаг завыг хэмнэсэн, одоо маш их хэрэгцээг нь хангасан бүтээгдэхүүн гаргасан гэж бодож байна. За, та бүхэнд маань харагдаж байгаа байх тий. Манай муслын даавнууд маань ариутгаагүй байхдаа ямар байдгийг. За, манай эко гормын төхөөрөмжөнд ороод ариутгагдсан байхдаа тухайн даавуу маань ямар гоё шинж чанартай, нярай хүүхдэд маань илүү тохиромжтой, хөвсгөр, зөөлөн, за ийм гоё материалтай болцсон байгаа. Та бүхэн маань харж байгаа хаа. 10 хэрэглэгч байлаа гэхэд бүгд 10-лаа энэ өлгийг шууд төрх рүү оруулаад хэрэглэж болох уу, угаахгүй байж болох уу гэж асуудаг. Тэгэхээр одоо болохоор та бүхэн маань шууд төрх эмнэлэг рүү оруулаад хэрэглэж болохоор хамгийн давуу талтай Монголд ийм анхдагч үйлчилгээ нэвтрүүлсэн гэдгээрээ хамгийн онцлог байгаа. Мөн мөслийн өлгийн даавуунаас гадна уламжлалт Орос 100% байгалийн гаралтай цэвэр хөвөн даавууг хэрэглэгчдэд санал болгож байна. Мөслийн болон Орос даавуутай иж бүрдлүүд нь бүгд угаагдаж ариутгагдсан бөгөөд вакуум савлагаанд савлагдан хэрэглэгчдэд хүрдэг байна. За, бид мэдээж уламжлалт даавуу болох Орос даавуутай өлгийний иж бүрдэл болон Муслын даавуутай өлгийнийхөө иж бүрдлийг аль аль нь худалдаанд гаргасан учраас хэрэглэгч та бүхэн маань хэрэглээндээ нийцүүлэн өөрт тохирох даавуугаа сонгон авах боломжтой. Мөн иж бүрдлээс гадна бусад бүх бүтээгдэхүүнийг өөрийн хэрэгцээнд тохируулан өргөн сонголттойгоор ширхэгээр худалдан авах боломжийг олгож байна. Хэрэглэгч та бүхэн маань иж бүрдэл өлгийг худалдан авахаас гадна за өлгийн дотор орсон бүх зүйлсүүд маань ширхэгээр худалдаалагдаж байгаа учраас ээжүүд та бүхэн маань өөрт хэрэгцээтэй байгаа зүйлсүүдээрээ өөрөө багцүүсгээд авах боломжтой. Angel Baby Оюутлын үйлдвэр нь гадаадын импортын бүтээгдэхүүнийг орлож, ажлын байрыг нэмэгдүүлж, Монгол улсынхаа эдийн засагт хувь нэмрээ оруулж, Монголдоо баялагийг бүтээж байгаа хамт олон юм. Манай үйлдвэрийн давуу тал бол ерөөсөө материалын чанар, нярай хүүхдэд зориулсан чанартай даавуугаар хүүхдийн биеийг нухахгүй гадны оёдолтой бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байгаа. Ажлын байр маань бас тохилог цэвэрхэн, би энэ үйлдвэртээ 9 дахь жилдээ ажиллаж байгаа. Тэгээ ийм гоё энергитэй ажил хийхдээ сэтгэл хангалуун баяртай байдаг. Өлгий даавуу аваад заавал гэртээ харьж угаагаад буцаад эмнэлэг рүү явдаг байсан үе ард хоцорчээ. Та Angel Baby-гийн өлгий даавууны иж бүрдлийг аваад шууд эмнэлэг рүү хүргэн өгч хүүхдийн биед шууд хэрэглэх боломжтой болсон байна. Angel Baby хүүхдийн эх дэлгүүр нь одоогийн байдлаар Улаанбаатар хотод үндсэн дөрвөн салбар дэлгүүр, Оюутлын үйлдвэр, хөдөө орон нутгийн 30 гаруй гэрэт борлуулагчаар дамжин хэрэглэгчдэд хүрч байна. Үзэгч та бүхэн үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж Монгол ахуйд нийцсэн Angel Baby нэрийн бүтээгдэхүүнийг сонгон хэрэглэхийг хүсвэл Angel Baby хүүхдийн эх дэлгүүрийг зориорой. Ингээд үзэгчдэдээ Angel Baby хүүхдийн эх дэлгүүрийн хаягийг дуулгая. Angel Baby төв салбар ТБ андуудын зүүн талд Stars TV-ийн 3 давхарт 3 дугаар хороололд Бэлэг эх дэлгүүрийн хажууд 25 дугаар байрны өргөтгөл Angel Baby нэран дэлгүүр, нийслэлийн 1-р амарч газрын зүүн талд 58 дугаар байр Angel Baby нэран дэлгүүр, Хүннү моллын 3 давхарт Angel Baby нэран дэлгүүрүүд тус тус байрлаж байна. Харин илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 91 3 81 81 91 5 81 81 дугаарт холбогдон мэдээлэл авах боломжтой юм а.